Оттонкийн эцэс хойшоо эргээд хууль сахиулах их сургуулийн зүүн талд байрлалтай хууль сахиулагч хотхоны нэг давхарт байрлах 38.5 м² үйлчилгээний талбайг түрээслэхээр та бүхэндээ санал болгож байна. Талбайн хэмжээ 5.8-ыг харьцах 6.5-ын хэмжээтэй өндөр саруулхан таазтай, гаднаасаа орох хаалгатай, том саруулхан цонхтой, цонх болон хаалганы төмөр саруулжин тор хамгаалттай байгаа. Энэхүү талбайг сонирхож байгаа хүмүүс доорх утсаар холбоо бариад илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Хүний хүлээвийн эхний тус байршилд онлайн шоп, эмийн сан, оёдол, жижиглэн худалдаа гэх мэт бүх төрлийн үйлчилгээ явуулах бүрэн боломжтой.